Монгол Улсын Ерөнхийлөгч Холбооны бүгд найрамд Герман улсад хийсэн ажлын ажлынхаа үеэр тус улсын ерөнхийлөгч Гаугта уулзж мөн Холбооны канцлер Ангела Меркельтэй зогсонг байдалд орчиход байгаа эдийн засгийн хамтын ажиллагааг хэрхэн шин чатанд гаргах талаар хэлцлээ. Манай улсын нийт хүн амын тоотой герман хэл мэддэг иргэдийнхээ тоог харьцуулахад Азад хамгийн өндөр үзүүлэлт гарна. Нийт хүн амын 1% нь германаар ярьж уншиж бичиж чаддаг. Энэ бол бидний харилцааг үргэлжүүлэх эхний давуу тал зөөлөн дэд бүтц. Хоёр дахь давуу тал боломж германы үйлдвэрлэл түлхүү ашиглагддаг ховор ашигт малтмлын арвин нөөцтэй орн гэвэл манайха. Энэ цаг мөчид манайд уулуурхаан салбар дахь гадны хөрөнгө оруулалтыг татах асар их сонирхол байна. Шинэ оновчтой арга замыг сонгохгүй бол эдийн засгийн хамтын ажиллагаа урагшлахгүй байна. Бид хамтарч эхний ээлжинд ямар асуудлыг шийдэх ёстой гэж та үзэж байна вэ гэсэн манай эмээ магадлалын асуултанд хатагтай Ангела Меркель хариулахдаа In Berlin präsentieren kann. Маш товчхон хэлэхэд дэд бүтцийн асуудлыг л шийдэх хэрэгтэй байна. Газар зүй хол байршил, дээр нь сул хөвчсөн дэд бүтц сайн хөрөнгө оруулалтыг татаж чадахгүй байна. Иймд шинэ төсөл хөтөлбөрийн санхүүжилтийн асуудлыг их тодорхой хин хиндэ ашигтай байдлаар шийдэх хэрэгтэй байгаа юм а. Бид үүнийг анхаарч судалж байгаа. Бас нэг анхаарах асуудал бол тээврийн асуудлыг хоёр хөрш оронтойгоо ярилцаж тохиролцсон байх ёстой. Энэ их чухал юм а. Өөрөөр хэлбэл одоо ажиллаж байгаа уламжлалт дарга хэрэглээд байвал хүссэн үр дүнд хүрэхгүй гэдэг нь тодорхой байна. Иймд шинээр дэд бүтц байгуулах, харилцан хөрөнгө оруулалт хийх асуудлыг уламжлалт бус аргаар шийдэх нь зүйтэй, тусгай ажлын хэсэг байгуулж, асуудлаа яаравчлах нь зүйтэй гэсэн байр суурийг илэрхийллээ. Манай дэд бүтцийн гол одоо салбар болох төмөр зам бол Оросын холбооны улстай хамтарсан 50-50% ийм одоо хөрөнгө оруулалттай салбар байдаг. А үүнээс гадна шин төмөр зам байгуулах, шинээр дэд бүтцийн одоо бүтцүүд байгуулахад бол өөр улс орнтой өндөр технологитой улс орнуудтай хамтарч ажиллах бүрэн боломжтой. А гурав дахь юм ноднын хятадын ерөнхийлөгч Си Цзиньпин дараа Монголд ирэхэд хятадын нутгаар одоо зөөвөрлөх транзит ачааны талаар хоёр улсын хооронд маш сайн гэрээ байгуулж чадсан. Хятад улсын хувьд бол бид нар ийм одоо боломж үрдэж байгаа. Яг иймэрхүү маягийн гэрээг Оросын холбооны улстай хийхээр бид одоо ярьж байна. Энэ үеэр мөн Мьят компани алдагдлыг бууруулж ашигтай ажилладаг болоход Люфтханса компанитай хамтран ажиллах асуудалч хөндөгдлөө. Урьдчилсан байдлаар дөрвөн хөлөгтэй Мьят компанийг хэрхэн ашигтай ажиллуулах, хэдэн хүн ажиллуулах, ямар шин чиглэлд нислэг хийвэл ашигтай байх вэ зэрэг урьдчилсан бизнесийн судалгааг хийгээд байна. Энэ бол компани хооронд шийдэх асуудал гэдгийг танилцуулж, Монголын ардчлалд Германы сангууд ихээхэн дэмжлэг үзүүлж ирсэнд ерөнхийлөгч мөн талархлаа илэрхийлсэн юм а. Монгол улсын ерөнхийлөгч Илбэг Доржийг хүндэтгэн холбооны канцлер Ангела Меркель өдрийн зог баринга хилцээ хилээ. Үүний дараа хэвлэлийнхэн албан ёсны мэдээлэл өгсөн